Та бүхэндээ эхний мэдээ хүргэе. Эрдэнэт үйлдвэр компани Баяжуулах үйлдвэрийн хаягдлын аж ахуйн сан нь 1978 оноос эхлэн үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Үйлдвэр нь жил дунджаар 27 сая тонн цагаан гис хоригдлуулдаг гэсэн судалгаа байна. Харин 2017 оны байдлаар тус үйлдвэрийн хаягдлын санд нийтдээ 87 тонн эс хоригдлогдоод байгаа юм. Гэтэл энэхүү цагаан гисийн цагаан тоос нь хүн малын бие болон байгальд бол одоо хортой гэдэг нь тогтоогдоод байгаа юм. Тийм учраас аймгийн тамгын газраас цагаан тоос дэд хөтөлбөрийг Эрдэнэт үйлдвэртэй хамтран хэрэгжүүлэх тухай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцлээ. Эрдэнэт үйлдвэр байгуулагдаад 40 жил болж байна. Тус үйлдвэр нь улсын төсөвт тодорхой хувийг бүрдүүлж өгөхөөс гадна Орхон аймгийн төсвийн ихэнх хувийг бүрдүүлдэг. Энэхүү бүтээн байгуулалтын хажуугаар яригддаг нэг асуудал бол хаягдал цагаан элснээс гарч буй цагаан тоосны асуудал юм. Цагаан тоосноос улбалан Орхон аймгийн Говьл, Баян цагаан, Жаргалан сумын иргэд эрүүл мэндээр хохирч байгаа бол хангалтын гол үүнээс улбалан бохирдож байгаа тухай дээрх багийн иргэд аймгийн сэтгэлгэн иргэдтэй хийх уулзалтын хэлж байсан юм а. Мөн Эрдэнэт үйлдвэр энэ жил түүхэндээ анхудаа 400 гаруй сая $10 ашигтай ажилласан байдаг. Энэ бүх ашигын үр шимийг тус үйлдвэрийн ажилчид хүртэж байгаа хэдий ч энэхүү үйлдвэрийн хаягдлаас үүссэн цагаан тоосоор амьсгалан эрүүл мэндээр хохирч байгаа Орхон аймгийн иргэдэд үйлдвэрлэлийн зүгээс ямар нэгэн арга хэмжээ авахгүй байгаа тухай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Төвшин Жаргал онцлон хэлж байсан юм а. Манай Баян цагаан багийн багцаад байдаг амьдарч хүн би нэг юм хэлье. Цагаан шороны асуудал хэцүү байна. Одоо ерөөсөө салхил хөдөлгөөлдөг зэрэг цагаан шорооч нь нэмэрч хий. Цас орцын маягтай болчиход бодож мөдөж чинь тэн дээр нэг арга хэмжээ авч өгөөч. Би уг нь нодны бусаанд очиод энгийн улсуудтай ярьсан. Очиж судалж үзчихээд болно гэсэн ирэхгүй байна. Энэ цагаан шороод хэцүү байна. Цагаан тоосны асуудлаар бид нар алт намрын юун дээр Нокийн хагалчны газрын газарт мэдээ өргөн хэлцүүлдэг гэсэн боловч одоо үрдэн тодорхой гараагүй байна. Өчигдөр одоо би ингээ явж байлаа. Тэгээд багцаалаас наашаад нод цагаан явсаар гад энэ урдуур өнгөрөөд удаантаа өнгөрөөд явчихлаа. Энэ хүм мал газар өчөнд маш их нөлөөлж байгаа зүйл байгаа. Тэгээд би тэгвэл эндээс ажиллаж байсан мэржлийнүүд боддог юм л да энэ өвөл ингээд цасаа гороод яасан болов цагаан тос магадaltaй байдгийн хавар намартай. Тэгэхээр тэнд бол одоо усаар цацаа төлдөөж болдог талтай хоёрдугаар гэвэл хиймэл цас ороод үйлдэл ирсэн байгаа шүү. Тэрийгээ заавал тэр цаана урднаас цацчих хэрэгтэй юм уу? Тэр хиймэл урдуугаа цацаа тэр үгүй тоосыг дарж болох байсан. Ийм асуудал төлөвлөлөө гэсэн асуудлыг хийгдсэн юм санагдлаа. Энийг цэцэр анхаарал давуулж Баян цагаан Жаргалан цэнгөө бусад нь хамаагүй л гэдэг шиг байна л да. Гүү штэ 100 мянган иргэд 100 мянга бол энэ одоо Эрдэнэт үйлдвэрийн цагаан тоосын химийн ихний дагаар дэгдэж байгаа болцоод бүгд хордож байгаа байхгүй. Та нар мэдж байгаа шүү Эрдэнэт ирсэн үний зүрх хурдуу өвддөг. Өсөн цайлдаг. Идж байгаа мал хүнсний бүтээгдэхүүн төргээд Жаргалан цэнгөө ярих юм бол асуудалтай. Тэгэхээр 100 мянган иргэн нөхөн олгоруулах асуудыг энэ одоо цагаан тосны хөтөлбөрөөр ярих хэрэгтэй. Энэ бол нийгмийн хариуцлага. Ерөнхий захирлын одоо тооцоо юм хүмүүс мэдээлж байгаа бол түүхэндээ байхгүй ашигтай гарсан $500-600 сая. 100 Монголын өмнө өмч болсон гэж. Тэгвэл энэ Эрдэнэт хотын иргэдэд нийгмийн хариуцлага ухамсарлаад энэ түүхэндээ байгаа ашигаасаа Эрдэнэт хотын иргэд бас үртэх хэрэгтэй шүү дээ. Дээрх асуудал дээр Эрдэнэт үйлдвэрийн зүгээс судалгаа шинжилгээ хийж ажиллаж байгаа хэдий ч тодорхой үр дүнд хүрэхгүй байгаа юм. 2006-аас 2015 онуудад цагаан тоосчлд их тархдаг багийн хүн амын дунд эрүүл мэндийн үзэлтгийг жил бүр тогтмол явуулсан боловч тодорхой үр дүн гараагүй тул эрүүл мэндийн үзэлтгийг илүү наривчлсан төвшөнд зохион байгуулах шаардлага тулгарч байгаамаа. Тиймээс Орхон аймгийн цэцэрлэгийн хамгаалалт газар болон Эрдэнэт үйлдвэр хамтран цагаан тоос хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Спорт цаал барьж өгөөч үйлдвэр. Аймгийн байгаль орчны газар, за мэргэжлийн ялтын газар, тэгээд манайх дээрээс нь хүний хөгжлийн экологийн лаборатори бидэртэй хамтарсан юм шинжилгээ хийсэн. Шинжилгээнийхээ үр дүнг бас харьцуулж үзсэн. Ингээд бид нар усны бохирдлын тухай индекс буюу гадагын усны бохирдлын нормыг бас судалгаагаар шинжилгээ хийж судалсан. Энэ судалгаагаа бас байгаль орчин ажилуулсан газрын усны мэргэжилтэнгээс бас тодруулж асуусан. Тэгээ ерөнхийдөө хангалтын голын бохирдол бол 3 дугаар зэрэг буюу бага бохирдолтой гэсэн юм тооцоолол бол гарч ирсэн.
За яг энэ дээр болохоор хамтарсан шинжилгээгээр бид нар тогтмол одоо энэ хаглын гол дээр хяналт тавиа явчаа 4 лабораторийнхаа үр дүн тэрэн дээр бол хяналт тавьсан чиглэлээр график гаргаад энэ дээр тогтмол хяналт тавиа явчаа гэсэн. Мөн бас хамтарсан юугаараа одоо зорилтод одоо шалгалтаараа болохоор аймгийн байгаль орчны газар буюу мэргэжлийн алтын газрынхаа бид нар хаглын гол их усрүүдэд ямар бохирдуулагч их усрүүдэд тодорхойлсон. За 1 сар 15-нд хийсэн эхний шалгалтаа хийсэн. Мөн бас энэ шалгалтанд цааш нь хөрвүүлээд явах юм байна. Нийтдээ бид нар бохирдуулагч 17 их усрүүдэд бол гаргаж ирсэн байна. Яг тэр тоостой нөхцөлд ажиллаж амьдарч байгаа тэр иргэдийг бид нар урд нь бол одоо жилд нь 35 иргэнийг одоо ингэж түүж багийн дарганараас нь нэр энтрийг аваад ажилласан жил амьдарч байгаа хугацаа энтрийг аваад эрүүл мэндийн иж бүрэн үзлэгт одоо хэдэн жил 2007 оноос хойш ингэж оруулж ирсэн. За энийг бол манай Эрдэнэ сувлын зохицолбор хариуцдаг байхад энийг одоо орон нутгийн тэр иргэдүүдээс санал гараад энэ үйлдвэрийн эмнэлэгт бид нар үзүүлэх шаардлагагүй. Энэ үйлдвэрийн эмнэлэг Эрдэнэ сувл нь болохоор энэ үйлдвэрийнхаа талд одоо бас гаргаж ийн гэсэн ийм одоо тийм саналууд гарсныг үндэслээд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв дээр үзүүлдэг болсон. За сүүлийн одоо жилд бол 35 хүнийг одоо Медипастад эрүүл мэндийн үзлэгт хамруулсан. За энэдээс ингээд одоо сорчлоод ингээд төвөрийн үзлэгт хүмүүсээ оруулсны дараагаар сая санал гарч жилд одоо нийт 387 хүнийг одоо тэнд амьдарч байгаа хүмүүсээс 387 хүнийг эмчийн үзлэгээр оруулъя. За тэгээд тэнд нэрвчилсэн одоо шинжилгээ гараад тэнд одоо өвчтөй гэж гарах юм бол тэр улсуудыг бас эмчилгээний зардлын төлөө за цаашаа нөхөн төлбөр олгоё гэсэн ийм одоо ингэж дэд бүсийн ажлын хэсэг дээр ингэж ярь тохирсон. За. Ийхүү Орхон аймгийн удирдлагууд Эрдэнэ үйлдвэр хязгаарлагдсанд хариуцлагатай компанийн хаягдлаас үүсэх цагаан тоосны дэгдэлтийн хэмжээг 80% бууруулахыг зорж дээрх хөтөлбөрийг хэрэгжүүлэн төлөвлөгөө гарган ажлын хэсэг байгуулан ажиллаж байна. Мөн цагаан тоосноос улбаатай байгаль, экологи, хүн амын эрүүл мэнд, газар тариалан мал аж ахуйд үзүүлэх сөрөг нөлөөллийг бүрэн тодорхойлж нөлөөллийг бууруулах, иргэдийн эрүүл, аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг хангахад чиглэсэн бодиттой арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Ер нь бол цагаан тоос өөрөө хүнд яаж нөлөөлөл үзүүлж байгаа юм бэ гэдэг үндсэн тэр судалгааны дүн шинжилгээ гараагүй байна л да. Гараагүй. Томдод хэлэх юм бол бидэд нэг л зүйл байна. Хүн бүр нүс хүчил төрөгчөөр л амьсгалдаг. Энэ хамгийн одоо товчхон тайлбар гэж ойлгож байгаа. Тэр захиурын эсэлчгэнүүд тиймэрхүү юмар амьсгалдаг байх гэж би бодож байгаа. Тэгэхээр нөлөөл байгаа нь байгаа. Хүн тамхи татснараад бронхиттай болдог үстэй. Тэгэхээр тэр одоо цагаан тоосны дэгдэлтээс амьсгалж байгаа тэр орчны хүмүүс бол тэр хэмжээний түүнээс илүү хэмжээний тийм хордлогод орж байгаа гэдэгт би зүгээр судалгаагүйгээр бараг итгэлтэй байгаа. Бид нар зүгээр тоом яриануч байдаг. Хамгийн гол нь бохирдолтой энэ хэсгээс мал усалж байгаа малын уушиг ямар байдаг үлээ гэл ард түмэн дунд чинь зөндөл яриа байдаг шүү дээ. Өнөөдөр Улаанбаатар сангаач уу жаргалан сумынхны хүнсний ногооны хэрэглээ хүнсний ногооны борлуулалт яг үүнээс болоод ийм дам ярианаас болоод ингээд зогссон байгаа шүү дээ. Бодлоо биш үнэн. Тэгэхээр энэ дээр бол бид нар суур юмнуудаа бүрэн тод гаргах ёстой гэж үзэж байгаа маа. Ер нь бол уулын бажуулах Эрдэнэт үйлдвэр маань үйлдвэрийн асуудал энэ өөрөө биш л дээ. Орхон аймгийн асуудал. Тийм ч учраас иргэд маань цагаан тоосны асуудлыг Орхон аймгийн төр захиргааны байгууллага тавьдаг. Танаа үйлдвэрийн захирал буюу та нарт тавьдаггүй юм аа. Энд бол орон нутгийн төр захиргааны байгууллагууд л одоо хариуцлага хүлээж хамтарч ажиллах ёстой. Асуудлыг шийдэх ёстой. Тийм учраас бид бүхэн хамтран ажиллах ёстой шүү. Бид хамтран ажиллахаар тэмүүлж байгаа харин. Тэмүүлж байгаа учраас тодорхой шаардлагуудыг тавьж байгаа юм. Тэмүүлж байгаа учраас тодорхой шаардлагыг тавьж байгаа. Тэгвэл тэр тэмүүлэл бол нэргэд нийтийн одоо эрх шигт нийцсэн байдлаар шийдвэр гаргахын тулд бид нар тэмүүлж байгаа. Тэрнээсээс үйлдвэрийн эрх шигийг хамгаалахын тулд бид нар тэмүүлээгүй гэдгийг сайн ойлгож аваа. Байгаль орчны сайттай би энэ асуудлаар ярьсан.
Тэгээд хурдын дарагт ч гэсэн сая санал хэлж байна. Байгаль орчны сайд бас надад энэ саналыг тавьсан. Тийм учраас одоо өнөөдрийн төсөл маань өөрөө бүрэн дүүрэн боловсрогдоогүй байна. Тухайлах юм бол үндсэн нөхцөл байдлаа тодорхойлж гаргаж ирээгүй байна. Одоогийн байгаа нөхцөл байдлуудаа. Мэдээ төсөл хэрэгжих гэхээр үндсэн нөхцөл байдал буюу одоогийн нөхцөл байдлуудаа тодорхой болгоод түүнээс цааш ямар ахис дэвшил гарсан юм бэ? Ямар үр дүн гарсан юм бэ? Ямар арга хэмжээ зохион байгуулах юм уу? Үнэлж өгсөн гэсэн юм тодорхой төлөвлөлтүүд байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Төлөвлөлтүүд байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр ажлын хэсгэн дээр бас анхаарах хэрэгтэй зүйл байна. Дарагч гэсэн Дээр хөтөлбөр нь 5 зорилтын хүрээнд 17 арга хэмжээгээ төлөвлөсөн байна. Хөтөлбөрийг аймгийн засгийн тамга газар болон бусад мэргэжлийн байгууллагууд, Эрдэнэт үйлдвэр, хязгаарлалтанд хариуцлагатай компани хамтран хэрэгжүүлнэ. Хэрэгжүүлэхэд шаардлагатай хөрөнгийг Эрдэнэт үйлдвэр санхүүжилнэ хэмээн тусгагдсан байна. Гэвч уг асуудлыг аймгийн эрхлүүлэгчний хурлын тэргүүлэгчид зарим асуудлын судалгаа дутуу байна хэмээн дахин нэгтлэхээр боллоо.